компаниуд байна. Жолооч нарын амийг маш их эрсдүүлж. Нийт 5 цаг дарга нарын ирлээ гэхээр маш хурдан. Одоо шороо бүр ингээд амар болчихсон. Юу ч хийхгүй ч юу ч хийхгүй. Төрийн нэр төрийн Өөр юм зайлуу салин мөнгө нь боохгүй л юм жолоочны асуудал маш хүнд. Дандаа хятад жолооч нарыг бол явуулж байгаа. Хятадууд бол зөвхөн одоо хятадаас л худалдаа авалт хийж байгаа шүү дээ. Яг энэ миний харагдаж байгаа өмнө газар Эрдэнэс 5 толгой дөрөв өмчөд хувьцаат компани уурхаа дээр ойр ойрхон хүний амнаас хохирсан асуудал гарсан. Өнгөрсөн хугацаанд тус компани тайлх талаараа тендер зарлаж шахааны чанаргүй бараа бүтээгдэхүүн техник таны төхөөрөмж оруулж ирснээс болж үйл ажиллагаа явуулахад доголдолтой байгаа төдийгүй угаадаараа хүний амнаас эрүүл мэндийн эрсцээр байна. Энэ онд гэхэд Эрдэнэс 5 толгой дөрөв өмчөд компани хэд хэдэн удаа явсал гарч 3 байнаас авсан. Хамгийн сүүлд ихэд 10 хоногийн өмнө за 100 тонны самсуал залуучж явсан 40 настай оператор залуу амиа алдсан. Талигачтай хамт ажилттай хийж байгаагаар бүтэн жил огт хөдөлгөөгүй самсмолыг хөдөлгөөд эхний өдрөө нэнэхүү ослон гарсан байна. Тус урхаад хүний амнаас эрүүл мэнд хохирсон ослууд гарах явдал хэвийн үзэгдэл мэдүүлжээ. Тодорхойлбол 2025 оны 9-р сарын 1-ний өдөр TTGVCO туслан гүйцэтгэгч компани хүнд заацын автомашин уурхайн зам дээр шатжээ. 2025 оны 8-р сарын 30-ны шөнө K-Mining хувьцаат компани үйл ажиллагааны талбайд том оврын автомашины дугуй салж унсан осол гарсан юм. 2025 оны 8-р сарын 30-ны өдөр Эрдэнэс 5 толгой компани уурхайн талбайд шөнө осол гарсан байна. Энэ онд Эрдэнэс 5 толгой уурхайн туслан гүйцэтгэгч 3 компани 3 ажилчид осолдож амнасаа алдсан нь үнэн гэсэн хариуд тайлбарыг өгсөн. Гэвч тус компани удирдлагууд хариуцлага хүлээгээгүйгээс гадна мэдээлэл өгөхгүй байгаа юм а. Зарим их сурвалжууд тухайн ноцтой ослууд чанарын шаардлага хангахгүй хуучирсан муу тоног төхөөрөмж машин механизмыг удирдлагууд нь өндөр үнээр худалдаа авч шахаа хийж ажилчидтай өгч ажилуулдагтай холбоотой байж болзошгүй гэж мэдээлсэн. Асан умын сайтын сурвалжлах баг тус асуудлаар Эрдэнэс 5 толгой компани цогц цэцэдэх офисоос мэдээлэл авах гэсэн боловч хаалгаа нээлгүй буцаасан. Мөн Өмнө Говь аймгийн цогцтын сумын Эрдэнэс 5 толгой уурхайн ойр хавийн зам муу эвдрэл гэмтлийн ихтэй учраас олон хүний амнаас эрсдэж байсан тул тэр хамын замыг үхлийн хөндий гэж нэрлэдэг гэдгийг жолоочд нуусангүй. Энэ автозамын ажил хийж байгаа замын компаниуд байна. Нэгт жолооч нарын амийг маш их эрсдүүлж байна. Одоо эндээс 146 дахь км Дарбазрын хад гэж байгаа заяа. Тэр одоо цөмрөөд заман сэтэрснээс хойш шороод тэр зүгээр шороогоор хужилт хийгээ орхицсан заяа нэг. За үсрээл 200 м хүрэхгүй газар. Одоо 2 жил болж тэрийг нөхөж янзлах. Тэр нь ядж яхад уруу дээр байдаг цаанаас хоосноо ингээ хошууд орж ирдэг ийм эрсдэлтэй бүс واخхой юу. Үзэгдлэг орчин хязгаарлалт хэрвээ тэр шороон дээр машин эвдрээд юм уу тэр замын тасархаа тэр хэсэг дээр машин эвдрээд янз бүр болоо зогсоход үзэгдэх орчин байхгүй. Дээрээс нь ачаатаа машин орж ирэн цаанаас нь хоосон машин орж ирэн хошууд орж ирэн. Энэ гэрээ мөрөө өөр байсан юм яасан чалгын гэрээ нэрж явдаг байсан би одоо. Тэгэхэд бол их сайхан байсан шүү дээ. Одоо энд ирээд нэг сар очоод гэртээ очоод нэг 20 онцдог амьдралын цикл нь ингээ болоод байдаг гэсэн. Одоо энд ирээд 3 сар болж шүү дээ. Тэгэл яваагүй ч юм байна. Нөгөө мөнгө авсан мөнгөний хандж байгаа хоолндоо дараа 5 төгрөгөө явуулаад ингээл тэгээд ажиллаа. Түр зам тавьсан нэртэй энд нэг шинэ пост одоо энэ 8 дахь километр дээр хуучнаар 6 дахь километр дээр түр зам одоо энэ пост барьж байгаа нэрийн талаар бас ингээ шороогоор тойролж байна. Одоо жил гарны явцсан болж байна. Яагаа нээдгүй мэдэхгүй. Одоо 3 постны 213 дахь километр дээр байгаа. Зам нь ингээ үер давтаад бас сэтэрсэн бас шороо. Бас жил гарам тойрч байна. Ингээд дээрээс нь зам засвар гэдэг нэртэй компаниудын гашин сувгаад авт зам дээр ирээд нөхөлт үйл ажиллагаа хийдэг. Хийсэн замаа жолооч нарыг тамалж сар гарна дугуйг буудуулж машиныг эвдэж нээдэг. Нөгөө сайхан олон сая төгрөгөөр тавьсан зам нь 7 хоноогүй буцаа эвдэрчдэг. Ийм л байна. Жолооч нар ийм үн зам дээр ингээд тээвэр эргэлж байгаа нэртэй тэр зам нь тийм замынхан байдал тийм ажин зарайтай. Дээрээс нь чалко гэрээний очир дугаар нь одоо та нар яваа харуул энд одоо 150-60 гаруй машин би 4 эгнээ машин байна. Нийт 5 цаг дарга нарын ирлээ гэхээр маш хурдан. Урчлагаар нэрэл бүгдийг божигнож хайчаал энэ хайрцаг энэ дотор хайрцагуд чинь хэд хэдэн хайрцаг байна шүү дээ. Нэг хайрцаг ч одоо 10 гаруй 100 гаруй машин авах шүү дээ. Нэг хайрцаг ихтэй байна шүү дээ.
хамгийн бага хайрцаг гэтэл 4 хайрцаг гэж байдаг. Тэрэндээ бол нэг 70-80 биш очдог байхгүй. Тэгсэн дарга нар их сургаар бол тэгж байхгүй хов. Тэгээд дарга нар явлаа тэгээд маргааш буцаад яг юм байна. Бараа гүүр өвдсөн. Одоо хүртэл яаж байгаа. Гэл шараа өөдөө байж. Тий 3 км. Шараа жоо. Одоо шараа бүр ингээд амар болчихсон. Машин механизм техникийн бүрэн бүтэн байдал осол гарахад нөлөөтэй байдгаас гадна Эрдэнэс 5 толгой уурхай хоорондын зам маш их эвдрэл гэмтэлтэй байдгийг зарим жолоочид онцолж байна. Түүнчлэн Өмнөговь аймгийн Цогццын сум нь уурхай ажилчид жолоочид дээр тулгуурлан худалдаа эрхлэлт, эдийн засгийн үйл ажиллагаа нь тогтвортой явагддаг. Тэгвэл сүүлийн үеэд иргэдийн худалдаа авах чадвар муудснаас гадна Эрдэнэс 5 толгой компани нийгмийн хариуцлагын хүрээнд Цогццын сумд бүтээн байгуулалт хийдэггүй болохыг нутгийн иргэд онцолж байна. Юу ч хийхгүй чи. Юу ч хийхгүй. Манай сумд хийж юу ч авахгүй. Хөрөнгө оруулж байгаа юм байхгүй юу ч авахгүй ш манай сумд. Тэмлэн эрдэнэ таалаа би наалахгүй. Өөрсдөлт одоо нэг явж эхэлж байгаа гэсэн. Дээр тохиолоо гэж бодоол гэж шүү дээ. Саяхнаас л эхэлж явсан. Тиймэрхүү л байна. Тэгэхээр шууд нүүрстэйгээ л хамааралтай газар. Ядахад орон нутгийн бүтээн байгуулалт юу вэ? Энэ сум өөрөө ядах 10 тэгэхээр 10 эдчтэй бараг хүрэхтэй бүтээн байхад зам тавихгүй өвлөн сар болчтой 100 сар болчтой. Нэг зам уссан бол хамаг бэлчээр газар зүйтгэхэд сүүл аргагүй ирэхэд тест үчээр энийг энержи үе хвчлэх юм жалгайгүй юм эсэ тэрнийх нэг аргатай хүн чичтэй байгаа. Аргагүй ирэхэд шахагдахтай нэг ганц зам шиг үү. Юу ч өнөө тэгсэн мөртлөө төр байгаамаа. Тэгэл угсаа тэр чигээр явсаар булгаагаар дүүрсэн шүү дээ. Бид нар бол одоо жолоочнууд өчгөж үйл ажиллагаа явуулдаг шүү дээ. Жолоочнууд хоол идэх. Өөр хэм зайлуу салин мөнгө нь боохгүй л гин Монгол талаас бас монгол жолоочнууд одоогийн байдлаар явахгүй байгаа. Явж байгаа эдхэн гэрээтэй хэвтэл компаниуд байгаа. Тэд компаниуд нь бол тэгэхээр цаанаасаа худалдаа авахч тал нь тээврийн талуудаа шийднэ гэд дандаа хятад жолооч нарыг бол явуулж байгаа. За тэгээ тэрийгээ дагаад бол ер нь яг суманд одоо эргэлдэж байгаа худалдаа авалт бис багассан. Хятадууд бол ч одоо хятадаас л худалдаа авалт гэж байгаа шүү дээ. Уурхай бол жигдэрс юм юусоо байхгүй. 2-3 том компани явдаг юм шиг. Нууц жижиг компани дөрөв хаацсан. Тэгээд ажлыг бол дөндөө юм. Энэ жолоочны асуудал маш хүнд юм. Угтаа хуулиараа уул уурхайн компани үйл ажиллагаа явуулж байгаа газартаа нөхөн сэргээлт хийх, нутгийн иргэдийн эрүүл амьдрах эрхэнд халдахгүй байх, мал амьтан ургамалт хохирол учруулахгүй байх үүрэгтэй. Гэтэл Эрдэнэс 5-7 компани нь Цогццын сумд нийгмийн хариуцлагын хүрээнд бүтээн байгуулалт хийдэг байна. Хамгийн гол нь Эрдэнэс 5-7 уурхайн ажилчид удаа дараа шахааны бизнесийн золиос олж ажлын байр дээр эрүүл мэнд амь насаараа хохирсоор байгаад удирдлагууд нь мэдээлэл өгөхгүй, хариуцлага хүлээхгүй байгаа нь хачирхалтай.